За гайс тэгэхээр бидний бас нэг тоглох дуртай чих юм мэдгүй. Та хэд дуртай зүг мэдгүй. Орч би бас нэг тоглолцоод өгдөг тоглоом болох Бенди. Одоо яг харагдчихэв. Бендигийн одоо яг шинэ анги гэж хэлэхэд хэцүү зөө. Зүгээр нэг тийм богино хэмжээний тоглоход өнгөгүй нэг анги гарсан байхгүй. Юу болсныг ойлгохгүй байгаа ч гэсэн 2 цаг болж байна. Би үнэхээр хай тэгээд айсан байна. Ёо, ёо, шууд цочоч. Ёо, жоо, ёо. Консил. За бид нар нөгөө нэг сүүлийн ангийн тоглоход чи юу болсон шттэ? Нөгөө нэг гол төр ёо, гол төрийн эмхтэй чи явж явж энэ бүхний цохом байгуулсан нэг хиний гол хүнийх нь охин мохин нь болж таараа юу болоод лээ? Уг нь нилээ хөрхөн цохол өрнөд гэсэн юм аа. Үй. Ёо, юу вэ? Амар харахуу газар явчихсан. Өй, саяны бачк байх болцгүй. Гэрэл мэрэл флашлайт дээр байхгүй юу? Oh my god. Oh my god. 1 2 1 2. Can we get it higher? Job нэстэ. Can we get it higher? Бенди! Уулцаг уудсан байна. Бенди! Үнтэй ямар амар харахуу дарк юм бэ те. За би яг нөгөө нэг видеон дээр та хэдээс үцгэд түгтэй байж магад түгч та жоохон brightness нэмчихнэ. За ийшээ хэл орхол юм шиг байна да. Орч болохгүй гэсэн хаалга. Оо за зонгож. За сайн бацхан. За эндээс юм аваад тэгээд амм аваад идэхлээ те. Яа үндсэн юугаар мартцсан байна. За энд нэг бэнди байна. За энд нэг энийг иш өгөх юм бэ. Энэ юу гэнэ? Escape your cage. За торносо зүхт. Торносо гараад л гэсэн. За за энийг одоо ингээ аваа яваад тах зүг буруу. За за тэгэд манай өнөөдрийн видео мэдээж үрдээ калпис уугаа. Тэгэ калпис. Хэдэлээ калпис уугаа тоглоно. Калпис. Калпис. Калпи ппп тэ. О. За. Ппп. Ой энэ яагаад вэ? Юу хоёр царайтай болоод шүү дээ. Цаатлахын царай 8 нас. Дин ч гэсэн амар царай нааша гарцсан юм байна. Бендиг амар царай бас байх уу? Тийм байна. За энэ амар царайнууд нааша гарц тэ. Энэ юу яах юм бэ? Аа ингэж гацаач мацаа. Энийг гацчихж байгаа юм уу? Дай. Энд бас нэг хайрцаг байгаа даа. Үүн нэг гар биш. А тийм байх. Энэгээр цөхөн гут ингэ болж штт. Нэгэхээр амар царайнууд дээр нь гацаах юм шиг байна. За тэр амар царайнууд дээр гацаас бенди 3 гэсэн үү? Сая бенди гэдэг 3-аар бичсэн байсан. This evil. Йоо, ийм тоглоом гарах гэж байгаа юм шүү. Бенди Silent City. Амар бууддаг мууддаг болцоо Alice 2. За энэ хоёрын амар царай дээр нь тавьсан чи ийм юм гарч ирж байна. Амар зураг гарч ирж байна. Окей. За тэгээд нөгөө хоёрын амар царай дээр нь тавь да. А тэнгуүтийн Бенди 3 гэдэг гарч ирж байгаа. Яг гоо Бендигийн 3 дахь анги нь гарах гал байгаа юм байна л да. I see, I see. Йоо, нэг юм болоо нас уу. Нэг юм болоо нас уу. Энэ гэрлийг хагалсан чинь буцаж ойж ирэхгүй шүү дээ энэ. Оо, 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 орсон шүү. Оо. За зингэж л орох байсан юм байна л да. Зүгээр хоёр гэрэл рүү л юм ашиччих байсан юм байна. За энэ таймер пазл тоглоом болчихжээ гэсэн чи угаасаа л яг пазл маяг юм байл л да. Оо. Оо, бро. Утга. Яна. Яна. Баларсан шүү. Зурган дээр хутгийг авцгаа. Энд гэхдээ ям бас нэг гэр бүлийн зураг утга учиртай л хэв та тий. Аа энэ гэр юу вэ? Эйж. Аа энэ дэр зураг зураад байна. Дай. Царайг нь зурж мөрөх юм болоо. Юу мотоцикл вэ? Йой! Oh my god. Арти хосолд орсон юм ба та. Эй.
Chilton Middle Tiger Cove Tiger Cove. За ингээ сур оо ёо сургуульд орсон юм те. Ёо. Ёо энэ дуурат. За энэ мангас бусад зурагчдыг айлгаж ийн гэнэ. За ингээч ад үздэг байсан байна. Энэ юм уу? Хаа дуурат байгаа юм бэ? Энэ юм уу? А би нүдэт байгаа мөрөө. Ёо ямар айбри бэ? Хийс гожлоо манайхаа. Хүн байна уу? А хаал гонголоо. Тийм ээ. Гэртэ буцаад тавтай мэрл. Ёо. Ёо. А цаг 17 хүрч байгаа юм байна тий. 17 хүрсэн, 15 хүрсэн. Гэт нэг хүний амьдрал яваад штэ энэ чинь. А энэ дэр зурх юм лөө. Тэний гараа ингээ машин шил зураад байгаа чи. Нэг ээж аваа нусл нусл тал ороод байхгүй болсон. Юм шиг байна. Тэг ингээ цаг яваад идэг. Өөр. Одоо харандаа маранда байна уу? Гарахгүй. Захаа ирсэн юм шиг. Greetings. We received your art samples and very impressed. А за таны зургийн дээжээс аваад таны ур чадварт үнэхээр гайхширлаа. За тэгээд өөрийнхөө одоо та таныг Job Drive Studio-дтэй ажилд орж байна. 2 сарын 1-нд уулзцагай гинэ. А одоо оо ёо. Одоо бид нар өмнөх тэр тай санаж байгаа бол Bendy-гийн тоглоомыг тоглоход эмхтэй үний дүрээр тоглосон доо. Тэгээд нөгөө Job Drive Studio-д угаасаа ажилд орсон ихэлдэж штэ. Тэрнээс өмнөх үйл явдал юм шиг байна. Тэгээ нөгөө нэг тэр дээр яг уу мэдээч айгүй олон утга талилддаг ч гэсэн ёо. Юм байна уу? Йох. Аа ингэ зураад байгаа юм. Бүгдэн дээр нь зурж үзүүлэх юм. Ёо. Бро. Бро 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 бро. Бич та. Can we get a higher? Тэ зурцсан. Бүгдэн дээр нь зурсан. Нэг гүйв зургаа бүгдэн дээр нь зурцсан. Бэнти инич. Хүмбэно хүмбэно. Одоо орчлох юм уу те? Йоо! А за дахиад нэг захиарсан. А за. Ее, татгалцсан юм биш ч те. Тэнцээгүй юм бэ тэгээд. Уг нь яг ажилч шиг ороагүй мэн л та зүгээр ажлын ярилцлаганд л орсон юм байна л та. Oh my god, oh my god, oh my god. Тэгээд нөгөө тоглоом юм ихсэн юм болоод тийш тэгээд. Жент гэд нөгөө юм авсан. Oh my god. Зэн төв зург амар газ. Энэ хэдүүлээ яг тоглоом ч гэсэн амар л байналаа. Гэтэ ингэч ингээд ийм газар нэг очсон байх гэвэл бүр амар газ. Гэтэ нөгөө юун дээр гадаг. Carriage the carriage dog дээр гадаг шиг. The carriage the carriage dog. Carriage the carriage dog. Oh my god. Oh my god. Яаж арах вэ? Яаж арах? Discover гэж одоо нэг шинэ юм ингээ олж малдах гэсэн чинь ингээ. Тэгэхээр ингээ сум нь нааша газаацсан. Тэгэхээр миний бодлоор хэдүүлээ яг ийшээ ингээ явах хэрэгтэй болоо. Эмритинг улам харахуур. Ягаад зүгээр ингээ л яваад идэж үзье. Нэг үл нэг юм болно, нэг бол энэ зүгээр. Гэрэл харагдчихэв нөө юм. Discover. Аа, за одоо хаалга нээлттэй байна. Тэгтээ Discover гэдэг үг болсон. Тэгээд дээрэс нь хажууда юу авснууд вэ? Oh my holy. Oh my god. Oh my god. Oh my gosh, oh my gosh, oh my gosh, oh my gosh. Oh my gosh. Пенди, oh my gosh, пенди. Oh my gosh, пенди. За нөгөө нэг ах ирсэн газар дахиад ирсэн үү? Йо гарагийн тухан дээр байдаг үсэг арай л биш. Oh my gosh. Oh my god, oh my god, oh my god. Такси энэ өмөргсөн машин нь биш үү?
Ôi. Kimete. Oh my god, oh my god. Ayın git. Illusion. За одоо хэдүүлээ буцаад энэ сум байгаа юм чинь дахиад ийшээ л явах юм байна л да. Тэгтээ арай өөр юм болох юм лөө. Яа тийм бол дахиад discover дээр ирчлээ төрөнийхтэй адилхан. За би арай өөр нэг юм хийх гэв үзье. Яг гадаад юм гэж болт юм лөө. Төв юм дээр ч юу хийх үтэ. Энд дээр нэг калам алгана л хийвэр яагаад тах. Эм ин хийвэр яагаад тах. Одоо орхоос та. Одоо орол дахиад нөгөө нэг такситэй таарах үтэ. А за өөр юм бэ. Ану ах ихэлсэн дээр ирчлээ ш. Одоо ах ихэлсэн дээр бол ийш явхад ямар нэг юм такси мөксөй байгаагүй штэ. За. За бэс. Төч sorry. Эй, Сергейс тэ таатай байна. Энэ хавар энэ гэрэл мөрлөх халахгүй гэр. Оо ноо, хүчтэй бэнди. Яг юм уу та шидэд үзье л та бас юм. Бэнди нүдийг эвдэн аас. Оо тэр бас иргэд юм штт. Тэднийг ингэж эргүүлэх ямар ч хэрэг байгаа тий. Ой. Энд нэг юм байна. Энд нэг юм байна. Авчлахгүй байна. Хуурцэг шиг юм байна да. Тэр ч гэсэн миний зүгээс их боломжтой үйлдэх юм бол би ингээд зүгээр л юмудаа шидэв. Хаашаа шидэхгүй гэдэг л чухал. Тэр хоёр цагийг агалчаар нөгөө нэг юм руу дахиад эхэлчих واخа. Одоо өөр юм байгаа юм шиг санагдчих. За энэ бол яах ч дгүй би энд юм. Оо, онгоц үй. Оо, тэр онгоц үй. Йоо, энийг ах гараад ирлээ. Enjoy the show, my friend. All time theater. Толгой дээр би инстэм байна. Тэрийг унгаа ич үзье. Аа, их төртэй тий. За, энэ бол яг тийм төгсгөл гэсэн юм уусаа байдгүй юм шиг байна энэ тоглоом. Тэгээ ингээ янз янз энэ. Нууцуудыг илрүүлсээр л болчтгэл юм шиг байна гэж ойлголоо шүү дээ. За, уучлаарай my friend. Энэ юу аваад дарна бас дотор аа шидэгч юм билүү. Нөгөө нь хуурц хаад үүсэх юм шүү. Юу гэнэ? Fresh hot popcorn. Popcorn. Little devil darling. Sorry bro. Гар ууин. Нөгөө нэг гарны. Нөгөө нэг гартаа холбоотой бах те. Нөгөө нэг гарыг бас хатгуулсан баг штт. Тэгэд энд байдаг хуурцыг бас яаж авмарч юм те. Ингээч авчих шүү зүгээр. Юу нь бол ингээл юм аваад шидэл. Бүг юмруу шидэл одоо. Ийшэн шидэл. Ийшэн шидэл. Ийшэн шидэл гэсэн чинь болчдөг нас үе. За үзье. Юу гарах нь бас ямар амир эвгүй юм гарах нь. Тэ гараа. Энэ нөгөө нэг юу юм шээ. Wednesday дээр нэг гар гараад идсэн шүү дээ. Дэр шиг сонигдчихлээ нэр. Submit, reject, send, reject. За за бас нэг утга учиртай л юм гарч явах шиг байна. За за энэ тоглоом юу нэг ингээл баг бол. Шинэ голтоос юм гарч ирэх юм болов уу гэж бодож юуч гарч ирсэнгүү шүү. Өөр бас иймэрхүү миний олж мэдэх чадахгүй нууцуд байгаа хаа. Одоо ийшээ юм шидэх ч юм уу те. Энэ бэндийг уст. Ишигэ шидэх ч юм уу те. Ер нь бол яг хийх боломжтой үйлдэл шитгэл болохоор. Тэ энэ минь ингээд ч юм уу те.
Windows авах байхгүй болсон шүү дээ нэрээ. За за би бол өөр тийм ноц моц бол нээж мэж чадахгүй юм байна уу? Байж бол хамгийн л олон юм а барыг нээчих шиг боллоо. Тэгээд бичлэг мишлэг үзүүлбэр илүү сайн харагдах юм болов уу гэж бодлоо. Гэхдээ энэ дээр байгаа картриджийг авчихсан. Юу хаана оолье? Уу сая гар биш нүү. Бид гар биш. 3 гар байгаа юм шүү. Одоо энэ картриджийг л авчлуу гэнэ. Одоо дараагийн гарах гэж байгаа тоглоомныхоо нэг жоохон трейлер маягийн. Гэтэ очиргүй бас трейлер ихээс илүү зүгээр. Ингээ бас нэг жоохон шифи өгсөнтэй нууц мууц задралсан маягийн тийм л тоглоом юм байна л да. Тийм болохоор бас үнгүү гарсан л юм байна. Тэгэд өөр зөндөө олноосод байгаа хаа одоо жишээ. Яд гэж чимтэй одоо мэдгүй. Гэхдээ энэ гол молоос юм юм гарч ирэх юм санагдаад байгаа хэрэг үнэ. За за тэгээ тэр мэрийг одоо нээсэн ч яалаа нэгээ гүчэл ямар ч хэсэн дараагийн бэндийг гарах нь л тодорхой юм байна. Тэгээд дараагийн бэндийг гарах үед хэдүүлээ тэгээд тоолох байх гэж найдаж байна. Тэр болтол тэгээд төр азны да. Тэгээд бусад бичлгүүдэрээ дараа тэгж хаад болцъя. Тэгээд өнөөдөр төртөл тоглолоо. За бай. Тэгээд өнөөдөр мэдээж калпис амт байла. Калпис. За за бичлэг дарагцсан лайк дараарай.